Хяналт чадлалтын төр хороо тайлангаа танилцуулж байна. Энэ ер нь нүүрсний хулгай Монголын түүхэнд ер нь хамгийн их хор хохиролттой ийм одоо хулгайгаар тэмдэглэдэг хаа. Энэс илүү их хохиролттой хэрэг ер нь цаашид гарахч боломжгүй гэж үзэж. Тэгэхээр энэ хяналт чадлалтын хууль бас үр дүнгээ өгч байна. Улсын хурал 2023 оны алхтаа тэмцэх жилд анхаарлаа хандуулж ажилласан. Гамболд даргаар ахлуулсан хяналт шалгах төр хороо, дараа нь Инкуир даргаар ахлуулсан. За мөн одоо манай Нямбаатар өмнөх сайд, одоогийн Инкуир сайд гэдэг ингээд үе үеийн хяналт шалгах хорооны дарга болоод хууль зүйн сайд нар. За энд сууж байгаа олон арван одоо шинжээч нар маш олон цаг өдөр шөнөгүй нойр хоолгүй олон мянган хавт сэрэг дээр ингээд ажиллаж өнгөрсөн энэ одоо 10 гаруй жилийн хугацааны энэ хулгайл өврийг илрүүлж ард түмнийг энэ одоо мэд хэрхийг хангаж ажилласан нь бол одоо энэ хяналт шалгалтын төр хорооны одоо бас үүрэг зорилгоо биелүүлсэн байна гэж ингэж хэлж байна. За нөгөө талаар энэ дотоод аудиттай л байх хэвээр хөндлөнгийн төрийн аудит байгаа. Энэ одоо хяналт шалгалтын байгууллагууд ер нь энэ хугацаанд хэрхэн яаж ажилласан юм бэ? Хяналт шалгалтыг хэрхэн яаж хийж исэн юм бэ? Энэ тайлан дүнгээ одоо хаан танилцуулж исэн юм бэ? Хяналт шалгалтынх нь үр дүнгээр ямар арга хэмжээ авч исэн юм бэ? Энийг одоо бас хяналт шалгалтын төр хороо эргэж харж үзсэн үгүй юу? Хоёрт нөгөө нэг 44 их найдын хохирол учруулсан гэж ярьсан яриа одоо юу болсон бэ? Энэ худлаа болж таарсан уу? Хэрв бодтой үндсэлтэй тооцоовэ? Энэ асуудлыг гаргаж ирсэн энэ улс төрчнөр нь энэ яриага нотолч чадсан уу? Тэр хэдүүлээ одоо нэг тоотоо болмоор байна. Хяналт шалгалтын төр ороо тайлангаа тавьж байгаа тоо бүгдүүлж өнгөрсөн хугацаанд яг хэдэн сая тонн нүүрсийг энэ хоёр компани дээрээс алдсан гэж гарч ирж байгаа вэ? Үүний үр дүнд хичнээн тэр өм их найд төргний хохирол улсад учирсан гэж үзэж байгаа вэ? Энийг нэг тоо гарсан уугүй юу? Нэг хэлж өгөөч. Тоотоо болмоор бах юм. Ян зүр үйл юм ярих юм. За гуравт өнөөдөр энэ гадаадын хөрөнгө оруулалтын хуулийг ян зүрээр тайлбарлаад эсэргүүцэл шүүмжлэл ингээд явчихын дэмжээл. Яг энэ нүүрсний хулгааны ард дээр энэ хөрөнгө оруулалтын хууль орж ирж байгаа учраас нүүрсний хулгааны сонсголоор энэ Өмнөговь гэдэг энэ аймагт ч үндсэндээ бараг Монголын газар нутаг гэдэг юм бараг үндсэндээ байхгүй болсон тогтогдсон учраас газраар яаж дөрөгж исэн бэ, наригж исэн бэ, яаж хууль зөрчиж исэн бэ гэдэг нь одоо ил тод болсон учраас ард түмэн энэ хөрөнгө оруулалтын хуулийн дээр газрын асуудал их эмзэг байгаа юм шиг надад санагцсан. Тийм учраас энэ одоо тайлантай холбогдуулаад улсын хурлаас тогтоол гарах юм байна. Тогтоол гарах юм байна. За хяналт шалгалтын тайлангаа тавьчлаа. Энэ бол нэг л хэсэг нь. Асуудал дуусаагүй байна. Маш олон хариуцлагын арга хэмжээг одоо ард түмэн ихжээ. Хариуцлагын арга хэмжээ. Энэ олон хор хохирол учруулсан, хулгай лоовер хийсэн, завшсан, үгссэн, сүлжээ бий болгосон энэ нөхдүүдэд одоо энэ асуудлууд хууль хяналтын байгууллага руу шилжин. Хэрхэн яаж хууль хяналтын байгууллагууд энэ асуудал дээр хандаж ямар арга хэмжээ авах вэ гэдэг асуудал ард түмэн одоо хүлээлт. За Батмурын хөөр 4 хорооны дарга хяналт 4 хорооны дарга улсын хурлын гишүүн Батмурын хөөр хариулна. Тэмээ санд өчрөг шүүнэ. Улсын хурл уу ард түмний төлөөллийн байгууллага үүргээ гүйцэтгэсэн. Ард түмний мэд хэрхийг хангасан. Хууль хяналтынч байгууллагын урд өмнө шалгалт тогтоогддог маш олон асуудлуудыг нотлох баримтаар нотолж ил болгосон. Одоо ард түмтэй хамт таач тэр биш тэр хуулийн байгууллага руу нүдэж хилээж байна. 3 сая ард түмний 6 сая нүд 6 сая чих сонссоо.
юу болов гэдэг. Одоо 6 сая нүд чих хууль хяналтын байгууллагууд руу харж байгаа. Өнөөдөр энэ тайланг сонсож үзсэн хууль хяналтын байгууллагын шудраг албан хаагчид бүгд дор үрнээ бас дүгэлт хийж байгаа хаа. Олон хэрэгүүд өмнө улс төрийн дээд түвшний оролцоо хууль хяналтын байгууллагын дээд түвшний нөлөөлөлтөөр хэрэгсгүй болгож шалгахгүй өнгөрч байсан байлээ. Одоо улсын их хурлын хяналт шалгалтаар нэгэнт бүх ард түмэнтэйгээ цуг зургатаар ил болцсон асуудал дээр тэд тэх боломжгүй болгосон. Энэ бол сонсголын үр дүн. Үр дүн чинь хаана байна гэж асууад байгаа. Үр дүн чинь энэ байхгүй. Тэгхгүйгээр улсын их хурл өөрөө энэ хүнд ял өгдөг газар биш ээ. Тэгвэл үндсэн хууль зөрчигдөнө. Эрх мэдэл хуваарлах зарчим алдагдана. Ард түмэн нэг мэдэх эрхээ улсын их хурл хангах тэр үүргээ гүйцэтгэсэн. Одоо хууль хяналтын байгууллага ажиллах ёстой. Харнаа. Би хууль зүйн сайдын хувьд ч харна. Тэрнээс би нөлөөлөхгүй. Тэрийг нь шалга, энийг нь барь, энийг нь битгий шалга гэж би нөлөөлөхгүй. Мөрдөн шалах ажиллагаанд хямхооч хөнлөнгөөс оролцдог нөлөөлдөг. Энэ байдлын эсрэг харин миний би сайдад томлогдсоноос хойш анханаас хатуу байр суурьтай байна. Тэр байтугай мөрдөн байцаалтын нууцыг задруулж ил болгодог энэ асуудал дээр ч хатуу байр суурьтай сая ялын шийтгэлийнх нь бодлогын улсын их хурл дэмжиж чангалсан баг. Чангалсан баг. Яагаад? Нүүрсний сонсголоор олон асуудлууд ил болсон. Өөрийнх нь хулгайны илрэнгүүд гөлөг төрүүлдэг. Захиалгаар мөнгө өгдөг. Ийм асуудлууд ч ичлэгдсэн. Артамны нүдсэрсэн. Энийн цаана маш их мөнгө эргэлж байгаа нь тодорхой ус. Тэгвэл үнэн өгөөсгөдөг байхгүй. Би маш олон хууль хяналтын байгууллагад ажиллаж байгаа хууль сахиулагчтай хандаж уриалмаар байна. Та бүхэн маань Монголын ард түмний энэ итгэлийг бөхөх ажлыг бити хийгэр. Хууль бус үүрэг даалгавар өгж байгаа энийг хаацаалгах байгаа дарга нарынхаа асуудлыг харин эсэргүүцээрэй. Төр хорооны ажилуулсан сонсгол эмээн цэг хаяг цаашид ажиллана. Ийм дарга нарын мэдээллийг бас ирүүлээрэй. Зөндөө санд өчөх шүү. Дотвол. Хоёр дахь асуултанд бас хариулж өгөөрэй. Нөгөө талаар та бид нар сая эрүүгийн хуулинд албан тушаалын ийм төр дондуулах ялын бодлогыг чангалсан. Гэхдээ хууль эргэж үйлчлдэггүй. Тийм учраас энэ одоо өнөөдөр хариуцлага алдсан эрүүгийн үйлдэл хийсэн энэ улсууд чинь өнөөдөр нөгөө өмнөх хөнгөн ял олгогддог энэ одоо тухайн үеийн хүчин төгөлдөр байсан хуулиар шийдэгдэх баха. Тэгэхээр өршөөлт хамрагдана. Тэгэхээр хэлбэлшүүлсэн журмаар шийдэгдэнэ. Тэгэхээр хөнгөн ял авна гэдэг ийм байдлыг одоо бас ард түмэнд бас зөөр нойлгор. Тэгэхгүй бол нөгөө л одоо хууль чангалсан гэдсэн та нар хаа байна гэдэг асуудлыг бас ярих бах. Энэ дээр нэг бас хариулж өгөөч. За Батмрын их хоёр хэн шалгалт руу орны дараа улсын хуулийн шүүхэл зүйлүүд тодорхой сайд. Яг хэд төгрөгийн хулгай олчваа тоо хэлээч гэдэг байгаа. Би тоо хэлж чадчихгүй байна. Яагаад тэгэхээр тоог бас нотлох гээд 40 гэж ярьсан дорч хаан гишүүн 40 нотолч чадаагүй. 400 гэж одоо уянгийн халил хийсэн Ганбаатар гишүүн маань шараа авсан. Энэ сошиалд явж ирсэн юм а гэж авсан сүйдээ. Сураг ажгаар би ярьж яхаар нь ярьсан юм а. Тэгэхээр энэ сонсголтой хамт сураг ажгаар ярьдаг улс төрчнөр жилчлэгдсэн. Бас
сурга ажгаар ярьж одоо энэ арт түмнийг өмүүлж тоо томшгүй тоо ярьж худлаа үнэн тэрийгэ нотолж чадахгүй ус төржтөг асуудал жижлэгдсэн бас. Тэгээд сая ялсанчлан 25% нь шалгахад 5.2 сая тонн гэж гарч ирж байгаа байхгүй. А маш олон гүцэж харуулъя. За Батмарын их хөр дөрөөн дараг гүцэж харуулъя. Энд чинь нөгөө маш олон баримтуудаа устгагдсан, эрүүлээгүй ийм асуудлууд байгаа. Тэгээд нөгөө талаар би хоёр суугаад хэлээд байна шүү. Нөгөө талаар дахиад өөр байдлаар шалгаж нотлох ийм одоо асуудлууд бас байгаад байгаа гэж. Ингэжээж энэ таны хэлж байгаа боيو хууль хяналтын байгууллагуудын цааш тийх ажил байгаад байгаа байхгүй юу? Энийг нотлох. Тухайлбал одоо тэр энд сонсгол дээр дурдахсан компаниуд үгүйсгээд байгаа. Манай шинжээчдийг буруутгаад байгаа. Худлаа ярьцсан юм аа, худлаа тоо байна гэд яриад байгаа асуудал нь манай шинжээчдийн цаасаар биш өөр байгууллагын ажиллаар шалгаж нотлогдох тийм асуудлууд байгаа даа байхгүй. Тийм учраас би энэ хууль хяналтын байгууллагуудын одоо ажил байна гэж яриад байгаа нь энэ. Тэрийг болохоор би дэлгэрэнгүй чадахгүй байгаа даа л дээ. За гişүүд асуулт асууж